Золоо шоуыг сонсох дуртай бол subscribe дараад дэмжээрэй. Мөн бас Apple Podcast дээр 5 хоттой review өгч дэмжээрэй. Баярлалаа. Анх асуусан асуулт одоо санджглаа. Fat Cat гэд нэрний утгыг юу н санаа нь яг бас. Би бол нэг юм хилэнгүүд нь одоо Magnolia-ны сториг харангууд нь муурдж идэг жишээ нэ. Тэгээ Fat Cat чинь яг санаа нь бол Cat гэдэг нь мэдээж нэг jazz хөгжимчд артистууд нэгээр Cats гэж дууддаг угаасаа. Тэгээ тэрнээс нь санаа аваад мэдээж тэр нь бол Cat. Анхны нэр бол Feet Cat байсан юм. Тэр нэг тийм gymд явдаг муу шиг эсвэл нэг тийм амар гоолыг муу шиг санагдаад. Тэгээ Fat болох уу гэ. За тэгээ Fat болгоё. Тэгсэн чинь шууд юм үзээтэй муу шууд гараад ирсэн тэгэл. Нэрээ яалч хөтөш ингээд би бас нэг юу Duke Ellington-ы нэг юуг намтрыг нь уншиж ирсэн маа. Бас нэг 10 жил байхдаа пошт. Тэгэл яг л нөгөө that cat is plays really good гэдэг. Тэгсэн чинь яг Монгол бол эсрэгээр авахгүй дээ тэ. Америкт cat гингүүд монголчууд хоорондоо гүйлгэн мэн. Тий, нэр нь тэгж гарч ирсэн нэр. Ер нь тэгээд бас юу чин яг jazz дотор swing гэж байдаг. Тиймэрхүү яг нэг сонсохоор шууд ингэж муур алхаж байгаа юм шиг мэдрэмж төрдөг байхгүй. Шууд нэг муур алхаж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Тэрнээс бас санаа авсан л та. Мөн бас ингээд Tom Jerry эсвэл Америкийн яг 60 оны Google-тэй үзэнгүүт нь jazz янз бүрийн одоо jazz юм уу big band swing амтлагуудын яг тэр аюудын ашиглалтан байлээ шүү. Tom Jerry дээр ч гэсэн ингээл би минийгаа хөдөлж яхад ч юм уу. Чи ашиглах жоохоо Tom Jerry чинь өөрөө бол мандаг том хөгжмийн зохиолчтой мундаг том хөгжмийн мундаг том хөгжмөнтэй хөгжөлтэй гинэ шүү дээ. Тий. Тэгээд ер нь jazz-аас хөгжөлтийн кинонууд дээр ер нь хөвчлэн jazz хөгжмөө явж байдаг те. Айгуу тийм хөгжөлтөй хөгжөлж байгаа үед нэрээ тийм те. Тий. Химиасны асуумааргаас л гэвэл ер нь бол таад дархан эрдэнэт мөн бас орон нутгаар jazz-ыг соён дэлгэрүүлэх гэж бодож байгаа юу? Яас нэг тийм. Тий. Яах юм бэ? Үгүй наа чин жоохон байжгаад хийх гэж байгаа нэг юм ба. Би ямар мэдэрчтэй юм бэ? Тий, бид нэр юм чадвал яг корона сайхан доосонгод нь дулаан цагаар дараа жилийн 100 ч юм уу тийм цагаар юм jazz train гэдэг юм аялал хийх гээд байгаа байхгүй. Тэр нь ингэж нэг боон хурж болох газруудаар очиж тоглолт хийж эсвэл ганц нэг сургалт тэгээд бас тоглолттой байнгын хөтөлбөртэй тийм аялал хий гэж бодож байгаа. Тэгээд болох хаа. Явандаа тэгээд нэг гоё юм гарч ирээд та нар вау гэх бах. Мөн бас яг ингэ төгсгөл хэсэгт бас магадгүй миний асуугааг бас би бас яг энэс өөр нэг юм яриа гэж бодож байна. Өөрөө бол яг TEDx-ийн илтгэж надад маш их таалагдсан. Тэгээ яг төгсгөл юу яриа гэж бодож ин гэвэл яг өөртөө хөрөнгө оруулах. Тэгээ бас манай одоо өсвөр насны хүүхдүүд ч гэсэн яагаад ер нь бол хөгжмийн одоо боловсралтай байх чухал байдаг. Яагаад бас өөртөө хөрөнгө оруулалт хийгээд энэ тал дээр цаг зарцуулах яагаад чухал вэ гэдгийг бас хэлвэл зүгээр хаалж бодож байна. Тийм, ер нь хөгжмийн боловсралтай байна гэдэг бол маш том боловсралтай өөрөө. Яагаад тэгэхээр хүн одоо нэг тийм гоё төлөвшил авдаг юм шиг санагддаг надад. Яг нэг хөгжимтэй холбоотой эсвэл юм гоё хөгжим сонсох дуртай эсвэл өөрөө хөгжим тоглодог ч юм уу. Тиймэрхүү хөгжмийн боловсралтай хүмүүс жоохон хөгтүүд ч юм уу. Одоо жишээлбэл ингээд хөгжмийн сургалтанд явж байгаа эсвэл хөгжим мужиг сурдаг айгу жоохон хөгтүүд дөнгөж ингэж тоглож эхэлж байгаа хөгтүүд өдр байдаг шүү дээ. Тэд нэр ингээд жоохноос айгу гоё бие зүг авч юм сурчдаг байхгүй. Шууд л айгу гоё хүнтэй зүг ээлдэг харьцдаг болчдаг. Нэг тийм гоё соёлтой болчдаг шүү дээ. Яг тиймэрхүү хөгжмийн боловсролыг ер нь багад нь эзэмшүүлж ивэл аюу зүгээр байдаг шүү гэж хүмүүст захимаар санагддаг. Гэвчтэйгээ тэгдэг юм шиг үлээ хүмүүс бас бас өөр юмд явуулцдаг бүх болж юм уу их тиймэрхүү юм хэлгээд идэг. Тэр нь жоохон мэдгүй. Яг хаа гэхдээ хөгжмийн боловсрол бол мэдээж хамгийн том боловсрол шүү л гэж. Гиндэ би бол.